Солонгос улсад амьдардаг бяцхан Монгол үрсэн юм аа. Хүсэн хүлээдэг хүслийн шинэ жил 2017 өнөөдөр Сөүлгтөд болж өндөрлөө. 2015 оноос хойш зохион байгуулагдаж буй энэ хүү өнөөдөр яг 10 хэмжээнд нийтдээ 200 гаруй хүүхэд хүрэлцэн ирж өвлийн өвгөн, цасан охид болон үлгэрийн баатрууд хамт нэгэн өдрийг аз жаргалтай сайхан өнгөрүүллээ. Бомгодлыг шаргуулах ингэрийн мөнгөн заагаснаар болор эрдний чимэгтэй сүлт ногоо модноос баярын жавхад өрөн шинэ жилэрхтээ хүүхэд багчуудаа. Хүссэн тэнгэрт маань хүн бүрийн мөрөөдөл биелэх мөч ордож мөнгөн ордонд маань шинэ ам айсви хүүхэд багчуудаа. Сайн байцгаана уу хүүхэд багчууд, эцэг эхчүүд, эхчүүд, зочид төлөөлөгчдөө. Бүгд найрамдах Солонгос улсад амьдарч буй хүүхэд багчуудад зориулсан 2015 оноос эхлэн өдгөө 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа хүслийн шинэ жил маань эхэлтэд бэлэн боллоо. Та аж төрж байгаа хүмүүс маань маш их завгүй байдаг. Тэгээ гэр бүлээр амьдарч байгаа хүмүүс манаас хүүхдтэй тэр болгон зав гарах боломж байдгүй. Мөн гадаадад амьдарч байгаа гэдэг утгаараа бас монгол хэлээрээ ярих, монгол соёлороо бас хүмүүжүүлэх, монгол найз нөхөдтэй болох гэсэн боломж маш хоор байдаг болохоор энэ хүүхдийн шинэ жил маань бас тэр бүхнийг ингээ агуулад нэг өдөр хүүхдтэй, найз нөхөдтэйгөө монголоороо, монгол орчиндөө шинэ жилээ хийх гэсэн бас нэг юм зорилго агуулж үйл ажиллагаагаа явуулж байгаа маа. Тэгэхээр бас цаашид энэ ажлыг дэмжиж явуулж байгаа бүгд сайн дураараа энэ шинэ жилийг зохион байгуулж байгаа залуучуудаа бас маш их талархаж байна. Энэ шинэ жил маань улам өргөжөөд олон хүүхдийг хамруулад бас сайхан өргөжөөд залуучууд маань оролцож өгөөсэй гэж хүсэж байна. Баярлалаа. Гүлсараа гэсэнтэй бол бас л хүүхдийн үйл ажиллагаа хийж явах явцдаа танилцаад найзлаад нөхрлөөд одоо ийм үйл ажиллагаан дээр зөндөө тааралдчихсан. А Гүлсараа гэсэн маань их сайн одоо хүүхдийн эд шидийн орон, одоо энэ хүүхдийн баярын үйл ажиллагаануудыг маш их амжилттай зохион байгуулж ирсэн. А энэ хүний үйл ажиллагааг одоо сайн хүн байхгүй болсон ч гэсэн энэ үйл ажиллагаа сайхан явагдаж тэр хүний нэр нь мөнхөрж үлдэж байгаа бид маш их баяртай байна. Солонгос улс дахь бизнес эрхлэгчдийн холбооноос нийт монголчуудаа шинэ жилийн мэнд хүргэе. Баярлаа. Энэ жилийн баярын мэнд хүргэе. За, ийм хөрхэн цасаа өгтөөс танилцуулгын байна. Хин гэдэг вэ? Инхрима. Хаан сурдаг вэ? Монгол сургуульд. Одоо хэд дэх анги? 3 дугаар анги. За, чамаа хин гэдэг вэ? Ариун сүрэм. 8 нас. За, өнөөдрийнхэн шинэ жилийн баяр хэр байсан бэ? Гоёсон. Таалагдсан уу? Таалагдсан. А юу хамгийн гоёсон? Бид нар бүжиглээ, тэгээд бас найз нэгнийгаа бас баярлуулах. Бүгд эрэ шагналаа авсан уу та хоёр? Тэгээд нөгөө би дараа дахиж юм шинж бол дараа дахин бодоосаа гэж бодож байна. Тэгээд бүр бүрийн нөгөө найз баярлуулахыг хүсэж байна. Энэ хүслийн шинэ жил 2018 арга хэмжээний талаар таны сэтгэлийг сонсвол? Миний хувьд бол их гоё болж байна. Хүүхдээ авгаагаа дагуулад ирсэн. Тэгээ одоо энэ маршимэд амьдардаг бид нар гэр бүлээрээ тэгээд хүүхдээ дагуулж зориуд одоо ажилласаа ирээд ингээд яж байгаа сэтгэл өндөр байна. Хүүхд маань бас үжиглээд нэг өдөр ч гэсэн те бид бүгдийг ингээд цуглуулж авах маш сэтгэл өндөр байна.
гоё болж байна. Цаахан баярлаж байна уу. Цагаан сахрал төгөөн, цас мөсний хөмөрнөөс, цан хүнгэн завсуусаар, засан октон дагуулсаар, үүртэй тэнгийн доор, үзүүртэй модны дээгүүр, өөр дүүрэн бэлэг өөртөнсөөр, 2017 шинэ байсан хүүхдүүдэн шагнахаар, хүрэлцэн эдээ. За сайн байцхан уу. Намайг Идэр Мөнх гэдэг. Тэгээд та сараа ихч маань өнгөрсөн 3-4 жилийн хугацаанд Монгол хүмүүсийнхэн төлөө маш олон зүйлийг бас хийж бүтээсэн. Тэгээд тэр болгоно бид нэр бас харсан, үзсэн маш их баярлаж талархдаг байлаа. Тэгээд харамсалтай нь өнөөдөр сараа ихч маань бидний дунд байхгүй ч гэсэн бидэд одоо бүгдээрээ нэгдээд талигчийнхаа үйл хэргийг өргөжлүүлэхийн төлөө өнөөдөр нэгдэж Усны шинэ жил 2018-ыг зохион байгууллаа. Тэгээд миний хувьд бол бас талиг сараа ихчтэй зориулаад гэгэн дурсгалтанд зориулсан хүүхдийн одоо шин дуу зохиож тэмцээн уралдаанд амжилттай оролцдог байсан хүүхдүүдээр бас дуулууллаа. Тэгэхэд удахгүй энэ дугаан бас клипчүүлээ, дүрсчүүлээ та бүхэндээ бас хүргэх болно. Шинэ жилийг ингээд зохион байгуулж байгаа гол зорилго маань бид бүхэн солонгос байгаа монгол хүүхдүүдэд монголынхаа соёл, ёс заншил, өв уламжлалаа хадгалж үлдээж, мөн өргөжлүүлэн одоо сахихын сахих тийм үүднээс ингээд зохион байгуулж явуулж байгаа юм аа. Тэгээ энэ удаа ч гэсэн манай Монголын өрөөдөм төрийн бас байгууллагаас ингээд хамтарч энэ хүү үйл ажиллагааг зохион байгуулсан даа маш ингээд таатай байна. Цаашдаа ч гэсэн бид бүхэн өргөжлүүлээд хамтдаа яг болно. Баярлалаа. Бүх хүүхдүүдтэй шинэ оны мэнд төргээнийд одоо солонгосод амьдарч байгаа бүх монголчуудаа энд одоо солонгосод ажиллаж амьдарч хөдөлмөрч байгаа бүх монголчуудаа аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэж 2018 онд хичээл сургалтын өндөр амжилт хүсэн ёо.
Хөхтөнгөртэй дэлбэрт хөрслөн хөрс дэлхийд мөрөгдөг Монголын ард түмэн нэ. Тэгээд Сөүл хотын хүслийн шинжил бол хүүхдийн шинжилийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн. Мөн цэгэрлэг гэсэн үдэн зууга та бүхэнд бас шинэ оны шинэ жилийн тэмээ сайн сайхан бүхний хүсэн ерөөс мэнчилгээ дэвшүүлье. Тэгээд сансандаа өрөө царвасна хатгаад эхрэн руугаа гадаад байгаа монголчууд нь хурдан хараарай. Энэ нөгөө үр хүүхдүүд нь өс төгөгжид босрал мэдлэг нь өргөн дээшээ дэвших болтох бай гэж өрөөё. За баярлаа. Өслөж шинэ жилийн хамт олноос. Өслөж шинэ жил гурыг зохион байгуулалт хамтран ажилласан байгууллагууд олон хүрэлцэн ирсэн бүх монголчуудаа баярлалаа. Эрт дэмжид тусласан сайн дурынхан болон хандив өгсөн бүх хүмүүстээ баярлалаа. Дараа жил дахин уулзахыг ерөөл тавья. Баярлалаа, сайхан баярлаарай. Шинэ оны мэн төргий. Assim, ó. Vai.